За нийслэлийн онцгой байдлын газар болон NMC-с холтын гэдэг арт татвар компани өнөөдөр хамтарч гамшигс хамгаалах нэгдсэн сургалтын зохион байгуулсан. А энэ маань энэ гамшигын тохиолдолд иргэд маань ямар галын болон газар хөдлөлтийн үеэр ямар арга хэмжээ авах ёстой, яаж сэргийлэх ёстой талаар маш ач холбогдолтой хичээл болж байна гэж үзэж байна. За арт татвар компани маань Viva City хотгонд бол бүх айл өрхийгөө татгцсан үйл ажиллагаа явуулж байгаа маа. Тэгээд бид нар энэ оршин суугчид болон энэ үйл явуулж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа иргэд болон байгууллагад галын аюултай хэрхэн тэнцэх вэ? Галын аюулыг хамгаалахаас яаж одоо өөрсдөө бэлтгэх ёстой талаар хичээл зааж байгаа. Энэ дөр манай нийслэлийн онцгой байдлын хурандаа бид хурандаа намсраач болон Эрдэнэбат хичээл зааж байна. За энэ чинь бүх одоо Viva City хотны аж ахуй нэгж болон одоо сөөх орос улсны контор бүх иргэд сонирхсан иргэд албан байгууллагууд оролцож байна.